Сэрчмаа. Би чамайг ирэх намрын дунд сард чажил ноёнд хадаг барьж байна. Сэцэн нутагт уул усан тэгшэрсэн сайхан үнтэй байдаг. Хэрлэнгийн усаар үсээ чинь угааж өгье. Тэнгэр язгуурт, луугийн удамд, манж чингүрний, ар Монголд хулиастай, манжамбаны зарлиг. Яагаад ийм хэрэг гарав? Тэр алуурчныг надад тушаахыг би манжийн төрийн өмнөөс шаардаж байна. Хамаа байж түүхмээр байна. Чи намайг мартдаг юм а гэхэд хүрээний гудамжинд үлбэрч өгсөн. Хөгш эцэг юм нөрөвдөх хүний үнэр чамд үлдсэнгүй юу? Би яах ёстой байсан гэж. Эндээ хүлээж бай. Адуу туусан болгон сайр болдгүй. Хэлсэндээ хүрдэг хүн л сайр болдгүй. Идаш конжи хайсан хулгайч биш. Богцныхоо хэмжээ морьныхоо дахаар авч ядарсан олон тус бол бидний чадах юм тэр. Энэ төрд хууль заацгч бий. Энэ хууль заац чинь ной та нарыг хамгаалдаг юм уу? Шудраг үннийг хамгаалдаг юм уу? Чиний нүд чинь сохор, гар чинь мухар.